Сайн байцгаана уу? Би та бүхэнд их баялаг, баатарлаг түүхийн нэгэн хэсгээс хүрнэх гэж байна. Ог санаандгүй явтал он цаг нисэн нисэн одох юм. Тэр нисэн нисэн одож байгаа он цагуудын үйл явдлууд биднээс улам алслан бүдгэрсээр байгаа боловч хизээш мартаж болшгүй алдар гавьяатан баатарлаг үйлсдүүдийн тухай түүх хүрнэх гэж байна. Одоо эргээд энэ түүхийг сонсоход та бүхэнд нэг тийм үлгэр яриад байгаа юм шиг санагдах байх. Тийм ээ. Үлгэр эртээ урдийн загт гэж эхэлдэг бол миний та бүхэнд хүрнэх түүх эртээ урдийн загт одоогоос 100 жилийн дэртээгээс эхтэй юм гинлээ. За хүүхдүүд анааша тойроо сууцгаа. Гадуурхаа хүүхдүүд нааша хүрээтэр. Өвөө нь одоо та нартаа энэ удан судраараа бахархаж явах бидний энэ өрөвмийн одоо алдартай сайхан хүмүүсийн ха танилцуулахын тулд энэ ургийн бич гэдгийг бичээд энд дуусгаад одоо та нарт ингэж өгөх гэж байгаа маа. За энэ дундаа бол Уднайрамт Монгол Ард Улсын Баатар Нэхити тэрний эх орон тусгаар тогтнолынхаа төлөө халуун ан бүлээн цусаа урсгаж явсан энэ их өндөр гавьяатай улсыг бид үргэлжлүүлж явах ийм их гавьяатай улсууд гэж бид та нарыг боддгийн. Ер нь хүмүүс минь бид чинь тэгээд их орон ирээдүйн хойчихоо төлөө эрсдэн унсан эрэлх баатруудынхаа зогсоог үзэрхэн дээр тонгочж явна гэдгийг мартаж болохгүй шүү. Энэ ургийн бичгийг ингээд та нарт нэг нэгээр нь тарааж өг. Миний хувь ингээд тараагаад өгөөл. Бүгд найрамд Монгол Ард Улсын Баатар Жаданбай Нэхэт түүний хамтран зүтгэгч Эрэлхэг Баатар хөвгүүдийн амьдрал тэмцлийн түүх байдаг мэрэгний уул гээд баруун хил хязгаартай холбоотой эх орны түүх үлээ. Байтгийн арав гэж мөнхөрсөн баатарлаг хөвгүүд биш. Дава дөрж тгшээ лавгдөгч нар дайснаан дараа дархан цолыг олгоо гэж дуулж явсан бидний үеийнх хүмүүс. Ингэхэд ер нь баруун хөлийн тулгарлт байлдан хэдийн үеэс хэлсэн юм да. Цэргийн төг судлаач бэлтгэл туранда ончгийн хөөж. 1790 оны үед Манжа хааны зарлигаар Сайн Ноён хаан Цэрэн Эпүр Цэрэн очиж Алтан Нуурын улсны холбоороо Орд Монгол, Халх Монгол хоёрын хооронд хилийг тогтоосон. Тэр хилийг Цэрэн өөрөө Тэнгэрийн хил гэд нэрлэсэн. 1775-6 оны үед Орд Монголыг манч нар эзлэхэд тэр хил хүчингүй болж байгаа юм л та. Бид бол тэгж ойлгодог. 1750-аад оны үед энэ Монголын халахад үндэсний эрхчлөний хөдөлгөөн өрнөж амар санаа чингүн живэн бослог гарч явах тэр үед тэр 33 харуулч нь хайчаад яваад гэсэн. Тэр 1930-40-аад оны үед манай баруун хилийн байдал холцсодтук бол өвөнтэй холбоот. Тэр 1928-29 оны үед чинь намайг 8-р их хурл гэж хурлдаж өнөө нуула завхар одоо гарч тэр нэг баахан одоо чинь болж тэнд байсан нутгийн ард цаашаа холон тоогоор дүүрс тэр улс маань цаанаа гарчаад тэр нутгийн одоо хүмүүсийн одоо хатгалгаар нааш эргэж орж ирж газар чи дээр юм хийгээд яллаг таллаг үлдээд ингээд нэг ийм шалтгаан гарч ирсэн. Энэ бол манай улсын баруун хөлийг одоо цагийн байдлыг хүнд өгөх айх тэр ноцтой шалтгаан болж хувирсан юм байна.
Би 18 нас хүртэл эцэгийнхээ халамжинд хүмүүжсэн бөгөөд 8-аас 16 нас хүртэл хураг ишиг хонь хариулах зэргээр эцэгийнхээ ажил туслаж байлаа. Миний эцэгийг хоёр ядуу амьдралын ирэхээр баян сүрэн гавчинд малмаллаж зарцлагдаж явсаар эцэг жадам бин өвчний учир 1926 онд нас орсон юм. Эцгээс өнчин моцорсноос хойш их цэрмаа, ихч, мигморжов, санждамаа, дүү, бүд, даваа, баасан сүрэн нарын хамт сүрэн гавчинд малмаллаж амьдрахын зэрэгцээ хувийн хан 2037 малыг маллаж аж төрж явсаар 16 наснаасаа эхлэн айл өрх толгойлон жинтэх баячуудын адуу готролн хариулж хөлс авах тэдний эмнэг дошхон үрээ мөрдийг сургаж унлаг хийх зэргээр аж төрөн амьдарч байлаа. 1934 оны 6 сарын 15-нд Сэлэнг аймгийн Цагдан сэргийлэгт сайн дураар сэргийлэгчээр орж цагаан гэргийн дамжлаг ваз дээрч бууж байсан бараа таваар ил задгаа зүйлсийг харж хамгаалах сэргийлэгчдийн цалаанд багтаж харуул хамгаалалтын үүрэг гүйцэтгэхийн гадна тэр үеийн Сэлэнг аймгийн төв Алтан бүлэгт сууж байсан хятад иргэдээс тэмдэгтгүй хувийн худалдаа дэлгүүр гуанз гаргах түүнчлэн манаар иргэдийн хоцрогдсон хэсгийн дотроос мөрийдөө тоглоом тоглох монгол зөвлөлтийн хилийг сэм нэвтрэх эдийн контрабанд хийх улс олон нийтийн өмч хөрөнгийг идэж ашиглах явдал ихээхэн хэмжээний гарч байсан тул түүнийг таслан зогсоож улс олон нийтийн өмч хөрөнгийг хамгаалах хувьсгалт хууль ёсыг бэхжүүлэн сахиулахын төлөө цохих ёсны тэмцлүүдийг хийж ажиллаж байлаа. Тухайн он цагуудад манай улсад феодалын аппарат устаагүй, феодалынгийн ард түмнийг шашны мухар сүсгэвчлэл дахин итгүүлэх гэж оролдох улмаар ардын засгийн явуулж байгаа үйл ажиллагааг эсрэг хүчсэж янз бүрийн илэрлүүдийг гаргаж байсан учраас тухайн цагийн манай сэргийлэх байгууллагын өндөр сонор сэргэмж хурцхараа зохион байгуулалттай үйл ажиллагаа тухайн үед нь буцсахж их хорон ард түмэн, ялангуяа ард түмнийх энэ хамгалан амьдрал энгийн бүтээн байгуулалтанд их амжилтыг олох бүрэн нөхцөлийг бүрдүүлж байсан. Энэ бүхэн жадам бай нэхээд мөр зэрэгцэн алхаж ажиллаж өөрийнхөө хөдөлмөрөлтөлийг зориулж байсан гэсэн түүхэнд тэмдэглэл байдаг юм байна. Замун Скватер аймгийн Чунгалын Атиадын Баян Хайлаастын цэстав зэргээр татгаж очоод хэлчин зэргүүдийнхээ хамтаар хөлийн цэргийн харуул манай постын үүргийг гүйцэтгэх улмаар ерөнхий эрдэмтний хичээлд хамрагдах. Дөрвөн аргын тоо бодож сурах, монгол бичгээрийн бичиж уншиж сурах, мөн үүний зэрэгцээгээр улс төр байлдааны бэлтгэл хичээлүүдийг бол маш амжилттай. Ерөөсөө сайнаас доош тун үзүүлдэггүй данда онц өндөр үзүүлэлтийг байж гисэн тийм их итмэх чармаалтай ажиллаад 8-9 сарын дараа гэхэд дөрвөн аргын тоо боцчихдог. Монгол бичгээрээ уншиж бичиж сурчихсан за улс төр байлдааны бэлтгэл бол маш өндөр хэмжээнд шалгуулж байсан юм түүхэн тэмдэглэл байдаг. Энэ бүгдийг ингээд эргээд бодоход Нэхэт Баатар гэдэг тэр хүний олсон боловсрал эрдэм оюун ухаан бол ямар нэгэн хэдэс сугуйлаар бэлтгэгдэв. Тухайн үеийн хөлийн цэрэгэд зохион байгуулж байсан тэр курс дугуйлангуудаар олж авсан тэм мэдлэг байсан. Нэхэт Баатарын цэргийн албан татгатар тэр үед өөрөөр хэлбэл 1930-аад оны дунд үед манай улс оронд өдөртөх боловсон хүчин тотмог байсан. Учир тэр цагийн байдагч нэхэт шиг сурлаг салхиудаар тэргүүлж явсан хүмүүс маш хэрэгтэй байсан. Тийм ч учраас байдагч тэгэхэд 1938 оны үеэр Чонголын Атрадын 1-р цэстав туслаар төшөж 1939 оны 4-р сар хүртэл ажиллах хугацаанд цэрэг төрөөч нарт барон тус төр байлдааны бэлтгэлийн хичээл зах застай хоногийн төлөвлөгөө зохиож хөлийн харуул постонд тушаалогч явуулах застай бусад аж ахуйн ажлуудыг өдөртөн зохион байгуулж байсан түүхэн тэмдэглэл байга. Байлдагч нэхэд 1939 оны 4-р сард Хязгаарын цэргийн газрын шийдвэрээр Улаанбаатар хотод дотоод явдлын яамны одон тэмдэгт тусгай хорооны байранд орж 15 хоногийн семинар хийж түүнийг сайн дүнтэй төгсч гараад бүхэг төргний шин цэрэг хүмүүжүүлэх карантин дээр салаандагаар тэмдэгдэн очиж салаа цэрэг хүлээн авч түүнийг хүмүүжүүлж гаргаад 1939 оны 9-р сард Ховд отрядад баг дэслэгч цолтой стандартаар тэмдэгдэн очиж ажиллаж байсан зэрэг түүхэн тэмдэглэлвээ. Нөхөр нэхэд нь хилчин дайчдынхаа хамтаар бүгд найрамдах Монгол Ард Улсын баруун хил дээр болсон хилийн байлдааны тулалдаанд 30 гаруй удаа цэргийн тагнуулын үүгээ 20 гаруй удаа гүйцэтгэж байсны дотроос 2 удаа амт хил баривчлан ирж байсан манай эх орны бэрлэгч зэрэгт баатруудын нэг бол бүгд найрамдах Монгол Ард Улсын баатар Жадамбын нэхэд билээ.
Нехитиг их баг хавцах, бүх өндрийн чиглэлд үүр гүйцэтгүүлэхээр. Нехит одоо нөгөө хэдийгээ бодвол туршлагатай. Нөхөрдө дурандаа таны тушаалаар баг дэслэгч нехит ирлээ. Нөхөрдө дурандаа таны тушаалаар баг дэслэгч осор ирлээ. Нөхөрдө дурандаа таны тушаалаар баг дарга сэрөд ирлээ. Ов. За та нөхөд баруун хөлийн байдал ямар байгааг ойлгосон баг. Одоо та нөхөд атрэдэн дарга сингл бит хоёр. Байлдааны үр биелүүлэх тушаалх гэж байна. Баг төсөлгч нэхэд. Та их баг хавтаг. Мөн хөх өндрөөр. Баг төсөлгч осор. Та тхийн шар нуруугаар бугшсан казакийн дээрмчдийг буцаах. Сэрөөд. Та гүн тамгын стафт бэлтгэл хүч болж бэлд. Эдгээр өргүүдийг тус тус өгч байна. Тушаал ойлгомжтой юу? Тодруулах зүйл байна уу? Үгүй. Албаг тасч болохгүй. Хэдэн бор зэргүүд арилж яваарай. Явж болно. Хөөс үгүй. Хөхөндөрт бөгшөж байсан 300 дээрэмчтэй тулгарчдын цаг гаруй буудалцсны дараа дээрэмчт 210 надуу 20 гаруй тэмээгийн хайж халагцсныхан үүрийг авч мичин уулыг чиглэн цухтлаа. Манаа салаа дээрэмчтэй салган авсан малаан тууж гүн тамгын заставдаа буцаж ирсэн билээ. Нихит Баатар бол өвжөөсөн цэрэг хүн. 1930 оноос эхэлээд бараг одоо 50-аад он хүртэл баруун хязгаарт төгшөөртэй байдал бий болох үед нэхэд туу энэ чиглэлд эх орныхаа даалгавраар шилжин очоод заставын дарга тэрвээ застав гэдэг чинь бас мэлээ хэдин одоо дасгаас бүрдсэн ийм зэргийн нэгж дараа нь сумнгийн дарга сумн гэдэг бол одоо 2-3 заставыг нэгтгэсэн ийм одоо салбар ийм салбарын хамт олныг үдэрдэн зохион байгуулах тийм хүү зохиож тэрний эх орныхан баруун хязгаарт нэр дэвэлсэн алдартай хүн л дээ. Би энд онцолж хэлэх гээд байгаа үглээ зэрэг нь ер нь эцсийн эс улсын хилийг манах улсын хил хязгаар дээр гаднаас үүсгэсэн халдаг дүрмийг нэсэхэд хамгийн ихэд хэн ордог вэ гэхлээр хилчин дайчд застав сумун
Баатар бол баруун хил хязгаард улсынхаа хилийг албан ёсны болгож тогтоох Монгол улсын нутаг дэвсгэрийн хамгийн зах хязгаарыг бүрэн бүтэн байдлыг тэр хэвд нь хадгалж хамгаалахын төлөө давших цагт нь давшиж, хориглох цагт нь хориглож, мөрдөж хөөх цагт нь мөрдөн хөөж, ухтаж байлдах ажиллагаанд нь ухтан байлдаж, дайсын дундам норж, тагнам дурших ажиллагаа явуулах, дайсныг хориглосон газраас нь хэрэгтэй газар руу хуурам хэлж татаж, дараа нь цохих төрөл бүрийн одоо сайхан арга тактик эзэмшсэн байдаг юм аа. Тэгээд нөхөө тухай бол тэр хүн лич ностодор хүний хувьд бол их тайм юм. Харахад тэр бол энэ хүн тийм нарийн одоо тийм асуудалд бол тийм нарийн шийд гаргалч. Гаргахгүй бол гэмээр гадна талаас бол тийм хүн шиг байлаа шүү дээ. Тэгэхдээ бол маш нарийн мэдрэмжтэй. Ер нь нөхөө тухай бол тэр дээрэмчин асуудалтай тэмцэгтлэр бол ер нь Монголд мэрэгжитсэн тийм хүн байсан. Тэгээд Тэгээ харж байсан чи тэгээд шинэ харанхуй боллоо гэнтэй бараа ороо бодлоо гэдэг. Тэгээд нөгөө хэдтэй хэдтэй заа хэдүүл одоо ингэж мөлхөн. Тэгээд би энэтэй холбоо ирээд мөлхөн. Тэр байж байгаа тэр урд давандар байж байгаа гурван хүнийг алаад тэгээд амьд үлдсэн байна гурд морийн аваа тэгээд өслөд яссаа удаж гарахаар байна. Өөр арга алга. Одоо өөр гарах алга. Тэгээд мөлхөсгөөс аа маш ч юм яггүй мөлхөсгөөс өөрөөсөө тэмцэх хүн зэвсэг байхгүй юм чи тэгээд Тэгэл мөлхөө явж байсан чинь даш стандаг гэдэг нэг сэргийн сүйд одоо их тодорхой бичсэн гэдэг. Тэгээд тэгсэн чинь ингэж байна. Дайрхаа боллоо. Мөлхөөд гарчиж болмаар байна. Маш чимээгүүд. Тэг мөлхөж яваад гараад явчихсан. Бүснэлтээс. Тэг. Тэгээд тэр нэр цагаан бурсны гол руудад явсан чинь урдаас сэргийн яамдаа нэг сэргүүд явж гин. Тэдэн дэр сум дулдаж ирсэн чинь алгцсан хүний тоонд бүгдийн зичтсэн суус хачаас. Тэр бол үнэхээр энэ одоо айн өрөссөн үнэхээр юм. Тэрнээс нэхээд хошигт хийм төвчээртэй. Тэг юм най сэмхийг одоо хүлээж тэгс суудгүй. Тим хүн байсан бол тэр чинь амар гарч чадахгүй шүү дээ. Босон хараагаад одоо яадаг байх вэ? Тэгээд л одоо. Тэг тэр бол одоохон цагийн байдал хүн тэр сэргийн хүнд маш том сургамж биш. Я ямар ажиллаар явна та? Бидний Осман доод надаандар Кытай дэн жирд төрмөх юм бол. Аа. А Монголд нагаад ордын жирд доторх гээд. Аа. Тэгэхээр манай удирдлагын зүгээс та бүхэнд эрүүгийн гатлагнаас дотгош хоёр хаазын нутагт 500-аад айлуур нутаглуулах зөвшөөрөл өгсөн байгаа. Аа. Харуул хамгаалалтан улам сайжруулж манай заставтай байнга холбоо харилцаатай байх хэрэгтэй. Бид хүч хавсарган Хятадын цэргийн довтлогооноос өөрсдөөгөө хамгаалахад ямагт бэлэн байх хэрэгтэй. Өндөр сонор сэрэмжтэй байх хэрэгтэй шүү. Бүгд Найрамд Монгол Ард Улсын Хилчин Баатруудын тухай болон манай эх орны түүхтэй холбоотой баримт материалууд архивт нийлээдгүү байдаг. Эдгээртэй харьцуулахад Ихэд Баатрын Баатартай холбоотой баримт материалууд нийлээд ховор гэж хэлж болно. Харин энэ жил Төний нэрэмжит хилийн техник 101-р ангийн удирдлага хамт олон санаачлагаар 100 жилийнхэн ог тэмдэглэн өнгөрүүлж байгаатай холбогдлон төний гар ичмэл, фото зураг, хоёр найдан эд бүлгийн зүйлсээр манай архивын сан өмөрөг баяжлаа. Өөрөөр хэлбэл бид бүгд найрамд Монгол Ард Улсын Баатар Жаданбийн Нэхийдтийн архивын сан өмөргийн шинэ хуудсыг нээж чадлаа. Одоо би та бүхэнд нэгэн үйл явдлын талаарх тэмдэглэлийг уншиж танилцуулъя. 1945 оны хавар Гоминданы морьт цэргийн дивиз булган голын чиглэлээр хил зурчин товтолж эхэлснийг манай хилийн заставуудаас хоёр салаа зэрэг Осмоны казакийн 500 гаруй цэргүүд Монгол зөвлөлтийн онгоцнуудын ажиллагаатай хүч хавсран нэгдэж 3 хоног байлдан Гоминданы цэргийн гол өвчин татуу цохилт өгсөн юм. Бүрэн бас мэдээгээр дайсны 400-аа цэрэг офицеруу цохигдсон олон тооны цэрэг офицеруу шархтаж өлөмж хэмжээний эд материалын хөвөрлийг хүлээгээд буцлаа. Энэ үйл ажиллагаанд нэхэтийн удирдсан нэг салаа зэрэг оролцсон билээ. Хятадын Шинжаң мужийн харгасуудын дарлалд колоничлогдсон буушлагдж байсан
Уйгур Узбек үндэстнүүд Шинжааны харгасуудын дарлыг эсэргүүцэн үндэснийх хэрэгжүүлээг олж тусаар тогтмол суусахын төлөө зүйл талбад улсын тусламжтай бослого хийсэн үед Османы казакууд тэдний тэнцэл зорилготой нэгдэн нийлж Бүгд Найрамд Монгол Ард Улсын тусламжтай Уйгур Узбекийн босгчтой хамтран тэмцсэний үр дүнд тусаар тогтносон ардчилсан зүүн Туркменстан улсыг шинээр байгуулан Илээ хужаа засгийнхаа газрыг төвлөрүүлэн байгуулжээ. Зүүн Туркменстан улсын Шар Сүмбэн аймгийн дараагаар Осман томилогдсон ажиллаж байгаад 1946 оны дундуур Осман зүүн Туркменстан улсаас казакийн бүлэг дээрэмчдийг уруулан авч Гоминданы хятадын талд урван цогтож очихныг Гоминданы харгасуудаас Османы бүлэг дээрэмчдийг угтан авч зэвсэглээд Англи Америкийн элчингийн ям хэдний зөвлөх нарын гүн оролцоотой Гоминданы цэргийн офицероор өдрүүлэн Монгол ба зүүн Туркменстан улсыг төвөн өмүүлэх зорилготой тус хоёр улсын эсрэг занл хийлж тагнан турших хорлон сүйтгэх үүрэг даалгавартай Патриотын дараа амжилттай тушаалаар нэхийд 3 цэргийн хамт 1945 оны намар зүүн Туркменстан улсын шар тухайд байрлаж байсан хилийн цэргийг удирдах хүмүүстэй очиж уулзсан Монгол ба зүүн Туркменстаны хилийн төлөөлөгч нар сар бүр уулзаж хил дээр болсон асуудлыг хоёр талын төлөөлөгч нарын хамтарсан шийдвэрээр дуусгаж байх тухай харилцан тохиролцож уг үүргээ амжилттай биелүүлээд буцаж ирсэн гэсэн тэмдэглэл байна. Баатарын 100 жилийн ой зориулж байгаа энэ одоо Эрдэмчийн шилжих хэлбэр нь түүх дурсан зэнтэй энэ түүх материал бол Монгол улсын түүхэнд тэр дундаа хилийн цэргийн түүхэнд хил хамгаалах түүхэнд бол тодорхой хөвнөр оруулсан юм үйл явдал болно. Ер нь нэхийд судлал бол эхэлж хэлээ шүү дээ. Саяхан бид нэхийд баатартай маань хамт ажиллаж байсан. Тодорхойлбол сэлэнгийн байцаа өнгөрүүлэхэд хамтран ажиллаж байсан цагдаагийн бэлтгэл уншууш Хамсүрэнгийн Субатар гоон дурсамж яриаг дүр зөвчлөгээр авсан архивын сан өмөрөгтэй авч чадлаа. Миний би 1975-76 онд одоогийн 101-р ангиу тухайн үеийн хэллэгээр байцаа өнгөрүүлэхэд холбооны Шипр холбооны төлөөлөгч нэртэйгээр ажиллаж байсан. За одоогор бол тэр албан тушаалны үхэд зэрэг холбооны дарга юм уу та. Энэ үед бол Бүгд Найрамд Монгол Ард Улсын Баатар одоо энэ ангийн нэрэмжт нэхэт хуваатай хамт ажиллаж байсан да би бахархаж явдаг юм аа. Энэ миний бахархалтай үе бол энэ хилийн цэргийн буян командлын буян гэж бодож явдаг. Тэр үед нэхэт хуваа тэтгэврт гараагүй энд ажиллаж байсан. Нэхэт хуваа бол их зарчимч шударга цэргүүдэд их ээлтэй хүн байсан. Өөрөө их нарганч ер нь цэргүүдийг хооронд нь барилдуулах их дуртай. Нөгөө талаар бас шатар их тоглох дуртай. Ер нь биднийг бол ер нь зүгээр байхгүй. За нэг ганц ланжгнуулчих уу гэдэг. Ланжгнуулчих уу гэдэг нь юу гэсэн үг хэр зэрэг тухайн хүний хэллэгээр нэг шатар тоглоулчих уу гэсэн. Өөрөө шатарт их сайн тийм хүн байсан. За тэр үед бол юу гэхэр зэрэг энэ 101-ийн шалган нэвтрүүлэх бомтор өдөрт бол ер нь доотл нэг 8 дээтл нь 10 гарам богоон. За мөн цэргийн эшелонууд бол ер нь өдөр шөнөгүй одоо цэргийн албаагч дамлтараа явна ер нь иймэрхүү байдаг байсан. За тэгээ ер нь бол ачаалл бол их хүнд. За Нэхэт Баатар бол тухайн үедээ бол шалгагч офицераар ажиллаж байсан. Шалгалт хийж байсан чинь нэг Орсын цэрэг оргож яваад Баатарт баригдаад Баатар хин зойлгийгтэй гэдэг инээж исэн. Ер нь их хөгжөөнтэй сайхан тийм хүн байсан. За тэр үед бол энэ байцаан гөрөлхийн дараагаар Хөвсгөл аймгийн харьяат Дэд Турандаа Дамбин нэм гэж хүн ажиллаж байсан. За мөн одоо хилийн комиссараар Дэд Турандаа Данжуугаа алдартай хүн дээ. Данжуугаа ч тухайн үедээ бол юу гэхэр зэрэг Орсын генералч загинчих нь офицерик загинчих нь хилний мэдлэг их сайтай тийм хүн байсан. За Нэхэт Баатарыг болохоор зэрэг Намжуугаа Дэд Турандаа шагдарсангаа одоо бас комиссар шагдарсан гэдэг байсан. Тэд нар бол их хүндэтгэн. Бид нар бол мөн их хүндэтгэдэг. За одоо ч гэсэн надад бол Нэхэт Баатартай тухайн үеийн цэргүүд офицер удирдлагуудтайгаа ахуулсан одоо дурсамжийн маань зураг одоо хүртэл надад татгалагдж байдаг. Би энийг их бахархаж үй үй харж энэ л юуны хүчинд би өнөөдөр өдөө зэрэгтэй амьдарч миний гэр бүл миний хүүхдүүд сайн сайхан амьдардаг гэж боддог. Нэхэт Баатар бол байтагт байлдаж цусаараа говьяа байгуулсан ч гэсэн инх цагийн бүтээн байгуулалтанд энэ
хэдин зэрэгтэй энэ хойд Монгол улсынхаа хоймрт улсынхаа хэлийг хамгаалах үүргээ тэтгэрт барьсан ч гэсэн бас өөр гүйцэтгэжсэн гэж нэг удаа бахархан ярихд бол сайхан санагдж байна. Тэр цагаан байдал хаана хүнд хэцүү байноу тэр л бол нэхийд явуулдаг. Өөрөөр хэлбэл ер нь жоохон бүдүүлэгтэй хэлбэл ер нь зарлагдсан хүн. За баргалт гэж хэлж болохгүй тийм. Адил аллага талгатай газар байн тэр л үл тэр ийг явуулдаг. Тэр нь тэгээ явж хагаад амьд буцаад ирдэг. Тийм шүү. Даалгасан үүргээ ялцтал биелүүл орж ирдэг. Гамидоны цэргийн морь тороо хүч. Манай улсын хилийн нэвтрэ. Байдаг уулын гудрын голцоор шин. Энгийн ном хаар дэрэгдийг алж талж дээрэмтэнэ эд хөрөнгийн болоож байгаа учир тэнд суурсан дайсан зэргийн амт дотроос амт хэлвэрчээр. Мэдлээ гүйцэтгэе. Монголын дуу хоолой радио станц ярьж байна. Эрхэм хүндэт сонсогчдоо. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Баатар Жадан Бэйн Хэтийн мэндэсний 100 жилийн өзвөлсөн манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Бид нэвтрүүлгийнхаа танкимда Улсын Баатар Нэхэт Гоо ахын алтан цэцгийг үрж ирүүлээд байна. Та ямар сургууль курсыг төгсөж, ямар ажил мэргэжлээр ажиллаж байв, энэ бүх замыг сонгож авахд мэдээж таны аавын нөлөө их байсан байна даа. Би Ангаахны дээд сургууль эрүүл ахуйч хэмжээ мэргэжлийг төгссөн. Одоо эрүүл ахуйч мэргэжлийг төгсөхөд бол энгийн газар ажиллаж байсан. Миний аав өөр насаараа хилчин хүн байсан учраас би одоо аавынхаа удмыг дагаж удам судрыг үргэлжлүүлэн ажиллахыг хүсэж өрөөдсөний үндсэн дээр бол хилийн зэрэгт орж ажилласан. Тэгээд ингээд аав минь миний аав одоо цагийг өрөвтэйтэй өнгөрөөжээ. Гэсний үндсэн дээр бол баг сургуульд орсон цагаас эхэлж бол цагийн хуурийг гаргаж өгсөн. Тэгээд цагийн хуурийнхаа дагуу би бол хичээл намаа давтах, чөлөө цагаа зөв өнгөрүүлэх, ээж аавынхаа ажилд, гэр орны ажилд туслах гэдгийг бол үргэлж аавынхаа зааж өгснээ дагуу бол Тэгэхээр хэн болох вэ гэсэн юм бэ? Тэгэхээр хэн болох вэ? Үр ашигтай бол өнгөрөөж ирсэн дээ. Тэгээд хожим байгаа ч гэсэн одоо ингээд сургууль соёлын өнгөрөөд төгснөө дараа ч гэсэн ер нь ажил дээр гарахад бол аав минь зааж сургасан энэ одоо
цагийг бол өрөвтэй зарчим чаалдгыг бол өндөр тавьсны үндсэн дээр би бол энэ аавынхаа заасуусны тоглолт ажилд бол хичээнгүй одоо өөрийнхөө одоо ажилтдаг энэ имч лаврант одоо имлгийн дунд мэрэгчтэнүүдэд бол одоо заац сургаж одоо ажиллаж ирсэн. Дайны дараа Инх цагийн бүтээн байгуулалтын үе гэж ярддаг энэ үечхэн ямар ямар албыг хашиж ирсэн юм бол цэргийн албанаасаа чөлөөлөгдөд төвдүүхийн эдийн баас одоо нэрвэ ажлыг бол хийжсэн. Аа тэгээд энийгаа хийж ил 1962 онд Улсын Баатар цол үрдээд буцаад хилийн зэрэгтэй бол ажилласан. Аа тэгээд бол буйн тухайн шалган нэвтрүүлэх ангид бол шалгагчаар ажиллаж байгаа. Тэгээд 1967-оос 77 онд бол Сэдэнг аймгийн Сүхбаатар хот доктор 101-р ангид бол шалгагчаар ажиллаж бол хийсэн. Ингээд бол 10 жил хийж байгаад 77 онд бол тэтгэвртээ суусан. Тэгээд энэ тэтгэвэр сууснаас хойш ер нь зүгээр суугаагүй дээ. Бол их 50 цагийн үед бол одоо өөрийнхөө туулж өнгөрөөсөн амьдрал одоо баатарлаг дээр байлж тулдаж явсан тэмцлийнхаа талаар бол энэ залуу үе одоо оюутан залуус одоо суугчид одоо дарамжтын суугчид хот хөдөөгөө бол аймагуудаар бол их явж одоо энэ талаар бол яриа хийж их хөрөнгө чөлөөлдөг бол энэ залуучуудад их одоо зөвлөж яаж сургаж ирсэн. Тэгэхээр радиогийн алтан санд хадгалж байгаа Баатарийн эсгэн хэсгээс сонсогд тууд өргье. Тэр дайсны дор тэр дайраар өнгөрч байхад Улсын Баатар тэгшээгийн одоо морь яг зүрхээр одоо буудуулсан гэв. Тэгээд тэгшээгийн морь одоо зүрхээр буудуулсан боловч дайсны дотор одоо ойдсонгүй дайснаас дари гарна яг метр орчмын хурд удаа гаргаж байгаа гэдэг юм хүмүүс ирсэн гэдэг. Тэгэхдээ тэгшээ тэгээд ямар нэгэн чухал арга зүгээр хайшингүй морьныхаа байла зарыг бас хадгаал явчих үүрээд ингэж гарцсан байсан. Тэгээд тэр байлдаанараа тэр тэгшээний бас хурдан шилмгаа ажиллагаа тай тэр дайсныг одоо үнсэн ядах үзэлтэй. Тийм их хорч одоо хатуу зоригтой болох нь бидэнд одоо харагдж байсан да. За гадам болон мөн нийтийн дэрүүлжин дүү тэр цаохоро арван байсан. За гадам болон 90 милиар тийм шударга их зоригтой их зоримог юм шийдвэл нөө тэднийг болцдог юм их хүн байсан. За лавг дарж ич одоо миний хамаанданд байсан биш лавг дарж уу нафтер хүн байсан. Лавг дарж тави анхудаа тэр мэргэний ууланд 22 дайсантай тулдаад л тэгэл лавг дарж танд ирнэ их зоригтой баатарлаар байлдсан. Жаж чаана жинд готонд до жим байан жави горы шам борож махон сүнзай дэр жинд зон гоян зай сүн жим лон булган аймаг сайхан сүм өрмийн цагаан нуур булган хангай улсын нар тоссон бэлдэ цэлизэн долгиотох энэ сайхан нуурын хөвөн одоогоос сүүн жилийн дэртэ жирийн нэг малчин ерийн борхон гэр жадан бугаан 3 дугаар хөв болж ялах нярай дуугараа уул талыг зочоо мэндэлсэн тэр хөв хожмо эх хөрөн ард түмэндээ хайрлагдсан хүндлэгдсэн баатар ир төрж байна гэдэг тэр цагт хэн яахан мэдгсэн бэлээ. Тийм ээ. Амьдрал үргэлж хийсээр түүх өрсөөр. Нэхэт баатарын мэндэлсний 100 жилийн анги мөнхөний түүний үр хөөхөд ачизээ ахад үл төрөл төрөсөд нь өрмийн цагаан нуурын хөвөнд цугларч түүний төрсөн гэрийн бүрийг эргэх хүндэтгэл ёслол үзүүлсэн юм байна. Энэ үеч бас тэдний дунд домог мэт түүх яриа хөвөрсөөр. Миний аав яах Улсын Баатар Нэхитийн үр сад энд хуран цуглаж ирсэн байна. Би одоо энэ баатарын ахын хүүхэд. Аа би тав дахь үеийн хүн байж. Байтгч одоо их хаттаа уул юм л да. Тэгээд тэнд хаданд одоо өнөх байрлын казахууд ингээд эзглээд автсан османууд. Тэгээд нэг одоо нэг 2-3 зэрэгтэй нэг хаданд хоргодчтэй. Тэгэл толгойд өндөсөйвөл буудаад ид. Тэгээд одоо эндээс та нар ерөөсөө хөдлөж болохгүй. Ингээс байж. Ерөөсөө дэшээ хөдлөхгүй шүү. Гэд ингэтэл нэг зэрэг нэг жахаа ойлгохгүй. Угсаж хөсч яах гэж байгаа гэдэг нөгөөхийг татаад орхитол муунес уу ингээд амын байрэт ингээд гараа ичиж. Тэгээд тэр нэг ярьж иний төрөж гээсэн.
Монгол сум чи халуун байдгүй шүү, шар хийгээд гарсан гэдэг тэгж ярьсан. Булган аймгийн сайхан сумын энэ одоо Нихит Баатарыг бол би баг багтаа ингээ түүх намтрын уншаад их бахархдаг. Ер нь одоо гавьяа зүтгэлийг хараа тэр л их эрэлхэг дайчин байгааг нэг үнэлж ингэж бодож одоо тэр хүний хүндэтгэж явдаг гэсэн. Тэгтэл одоо юмны хувь тавилын юм байлгүй дээ. Би эднийхний бэр болсон. Нихит Баатарын хамгийн баг дүүгийн хамгийн баг хүүтэй суусан. Аа ингээд бид хоёр бол одоо суусан утга учир ярих юм бол одоо үгдээцийнхээ гал голомт нутаг усыг дээдлж явах үүрэг хариуцлагатай гэдгийг бол мэддэг. Одоо тэр чадлаараач авч өөдөн дээш нь татаж явж байгаа. Цэрэнжийн дах байна. Аа баяр сайхан гэж байна. Манай өвгөн одоо жаргал сайхан гэд. Бид одоо бүгд сайхан мал ах уу нөсөж бүх төрөл дээр мал ах уу маань өсөөд нутаг усандаа нэр хүндтэй сайн сайхан амьдарч байгаа. Аа тэгээд одоо тэр цэрэнжийн дах бол мянгат малчин болсон. Дараа нь бид үл залгамжлаад мянгатын дайнд төрөхээр мал ах уу маань өсөж өндөж ийм сайн сайхан явж байгаа. Ийм л одоо айрг цагаан халахсан, ая дун шаагсан, алдартнууд нь мандсан, үнэхээр сэтгэл зөрөх огшмоор, үнэхээр баярлж бахархмаар ийм сайхан нутаг усанд, ийм сайхан газар төрж өсч, ийм сайхан удам ухсааны бэр болж одоо ингэж ажиллаж амьдарч байгаадаа зөвхөн эмэгтэй би их баярлж бат юм аа. Энэ жил олон дайчид, дайчин баатруудын маань одоо мэндэлсэн түүхтөө тохож уулсаад нь одоо тэр дундаа миний үг эцэг Монгол Улсын Элчин Баатар Чатамби Нихиттэй одоо мэндэлсний түүхт 100 жил тохож байна. Өвөг эцэг маань одоо элчин дайчин эрэлхийг одоо гавья байгуулсан мундаг хүнээс гадна бас гармаа сайн тагнуулч хүн байсан. Өвөгийнхөө одоо байгуулсан гавья одоо дайчин замлыг өргөмжлүүлэн одоо би дөрөвдүгээр үеиг нь уламжлан хилчний албаг ашиж явна. 2005 оноос хилэн цэргийн дээд сургууль сонсогчоор эсэж 2009 оноос хилчин офицерийн албанд эсээд одоо хилэн тэг үзэн 43 дугаар ангид цагаан дарга албаг ашиж явна. Цаашид одоо өвөгийнхөө байгуулсан гавья дайчин замлыг уламжлан уламжлан явах нь одоо миний хариуцлагатай нэгэн үүрэг юм аа. Манай хадам Чөөсөрн гэж үнчин болохоор юу зам анги тракторын жолооч хийгээд манай хадам ээжчин болохоор эндүүчин тэр үед л нөө эмгтэй жолооч гэж бараг байдгүй те эндүүчин хийдэг гэсэн болохоор ихч хүнд хүчтэй юм хөдлөмөр хийжсэн тэрнийхээ хэрэг тийм их эрүүлч хэрэгч байдг юм одоо бол 94 нас хүртэл бараг ер нь өвчин зовлон гэж нэг тийм ер нь тусаагүй тэгэл одоо биднэртэй ч ингээл ухаан саруул нээ чи одоо яах вэ бого байсан болоод мэдхгүй тийм дуугаар хөөхд байсан. Тэгээд нэг аянчин баруунтлын аянч ихтийн хилдэ саралдаг маралдагтай. Тэгээд нэг адуу өхөр хондоо их явна. Хоёр майхан байна гин шүүгээд очсон. За хүүгийн нэр хэм бэ гэдэг нэ. Нэхийт гэсэн алгачуутай хүүхэд байна дээ гэж хэлдэг юм. Тэгдэм яаж байгаа юм бол алгачуутай хүүхэд байна гэдэг дахиад тарьцсан юм. Тэгээд тэр аянчингүү хүн манайд очиж тараг сүү идэх гэж очиж илдэ. Тэгээд нэг баг байсан нэг гараад явахлаар энийг хэн гэдэг юм гэсэн гэсэн нэхийт гэдэг юм аа гэсэн нэг хөхөлтэйг нь тэр хүн манай ийе яриад лээ гэдэг. Тэгсэн ёо харандаа нэхийт ихлээр нь би цор цорхой нэр нэхий гэдэг яасан зөвөө хүүхдээ гэж бодоод алгачихсан гэж хэлсэн нэр нь байтал дээ гэж хөхөрчээсэн юм лээ. Тэг ер нь зам ангид бол ээж аав хоёр маань бараг 30-40 жил шүхөө ажиллаад тэгээ одоо эндүүчин хийж байгаа тэтгэвэртэ гарсан байхгүй. Оо энэ чи эмгтэй хүн эндүүчийн уу зургийг авъя гэж авчиг үйлээ. Тэгээ одоо их ер нь хөдөө гадаа их явдаг байсан шүү дээ. Тэгээ нөгөө зам ангаар ингээ эндүүгээ яриад манай ээж нь бас анхны бас эмгтэй жолооч болгоны тэгээд машинаа яриад хөдөө явна тэгээд бужаа дээр их очдог байсан шүү дээ. Бид замаа засаад явж байгаа. Эндүүнийх нь ардтал суучаал нөгөө зам засчих явахт нь тий гарц суучаал. Тэр нөгөө чиргүүдэн дээр нэг байшин яатсан тий байшин гэдэг байсан гэдэг юм. Тэгээд ер нь одоо тэр эндүү гэдгийг чинь бараг дэрних тэр олгомч хүн барьж байгаагүй бас тэгээд одоо ч юу нэмэгтэй бараг тийм эндүү ирдэг хүн байхгүй хөө. Манай хавчын хүүхдүүдтэй ихтэйхэн сайн. Олон хүүхдүүд олуулаа манайх та олон хүүхдүүд айлын тогоор өнгөөд л нусаа хамцуугаараа алхиад байдгээд лав маань нэг нэг дөрвөлжин алхиур хайтлж өгчхөл за айлс нусаа алхи яриад танад хамцуугаараа бидний нусаа алхиг би айхтар хүн байж дээ гэж боддгий. Нихит Баатарын төрсөн ах нь Майжиг Тавхан гэж ийм хүн байсан. Энэ хүн нь болохоор бурхан чи ийм хүн байсан гэсэн маш уран
тийм бурхан ч хүн байсан гэж ярьдаг юм энэ. Нэмэн тэр их яваад 13 жил гэрс чимээ байдаг уу? За 13 жил нэг захаа ирж нэгээс. Амар нэнд би энэ цай ууж гээ наа. Дүү бүд нөт замуудэнд байхгүй болсон дүүгээ мэдээгүй. Үдээс үд гэдгээс үдээс хоёр захаа ирээд л чимээгүй болчихлоо. Хаа нутгалж гээ нэхнэр хөөхтэй болсон уу? Хаана одоо амьдэрч энэ тэр хүн сэргээсээ халдагдаж царай үдтэй захаа ирсэн байс 13 жил одоо хэлэн мэдээ байхгүй. Тэр ийжи ойл яад лээсэн. Тэр тавгайд бид хоёр баг байсан явахт нь. Бид 10 хүрч чадаагүй шүү. 10 хүрч ийсэн махад 11 хоёртой байсан юм уу? Тэр нэг хийтерлээ ийжи амтан хүн ахцуун цуглагдсан зөндөө найр хөөр хөйгээд байнгээл тэгин би айлын бэр болчихсон мэлийн зайтай. Тэгэл морь эмэлж унаад л дахиад очисон чинь нэмэн томгод усуу зөндөө бай. Нэмэнэн цууж энэ да, ер нь танигдахгүй хүн байна да. Милээ махтайхан шиг тийм хордуухан царайтай хүн энийгээ суух юм. Намайг ороод ичхэн ахаа хичээн тэр асууж энэ да, энэ хэмд нэхийтэй гээд. Баа би одоо бужгар ирлээл гэдэг намайг үсээр байна бужгар гээд нэрсчихсэн. Үсэг нүрдгээгаа тэгээд бужгар ирлээл гэн бужгарын бахтай гэж хончээд таанууд чин надаас аха эг чин тэр мөн багцаан үйдэгдээд энэ хоёр хүүхэд чинь ерөөсөө ийм хүн болсон гэж мэддэхгүй хоёр хүн байдаг юм байна. Энэ давг бойдгар хоёр чинь гээд нэман тэгж ийсэн юм да. Бидний нэг ухаан орсноос хашвал эмээдэр маань нэхэт ах их золох гэж их ирдэг байсан. Тэгээ золох гэж ирнэ тэгээ машинтай тэгээ харуул хамгаалттай ирнэ бид нар бас тэр ахаара их бахархдаг. Бас готов ах золохоор ирнэ бас л машин унаатай ирнэ. Тэгээ аймгийн төвөөхөн ч одоо Нэхэт Баатар ирж байна. Юу их хурлын дараа Готов ирж байна. Энэ Сэвжд маа эмээдэр ирж байна гэж ярьдаг. Тэгээ бид нар авчирсан чихэр жимсээр нь бас энэ Нэхэт ахын өгсөн чихэр шүү. Энэ Готов ахын өгсөн чихэр шүү гэхэд хүмүүс маш их хүндэтгэлтэйгээр хүлээж авч их юм дээдлж хүртдэг байсан. За манай эмээ Гарам гэж хүн байсан. Тэрний төрсэн ихч Цэрмаа гэдэг хүний одоо хүүхдээ манай Нэхэт ах бид нар одоо дөрөвд хүүйн байгаа энэ өгд хөгш тий. А энэ баатарлаг өгд хөгштөөрөө одоо өр хүүхд бид нар маш их одоо бахархаж явдаг. Намайг тахаа хөгтэй үржилсрин гэдэг. Би энэ Жаданбэ Нэхэт ахын хамгийн том ахын отоо охин байна. Миний өөрийнхөө бол нэх ярих дургүй ягаад гэвэл намайг бодоход миний дүү Жаданбэ Нэхэт чи ерөөсөө дайнд явж бүгд найрамдах Монгол ардын улсын баатар цол авсан. Аа миний дүү чин засан дээр мөртөө цаасан дээр нэртэй ээр зоригтой ээр явсан ахын үед би баярлж явдаг юм аа гэдээ аа дандаа ярьдаг байсан юм. Миний аав ардын хөрслийн 50 жилийн оо медаль ардын хөрслийн 60 жилийн оо медалаар шагналдаж байсан. Бүгд найрамдах Монгол ард улсын ардын хурлын дэрүүд шүү дээ нарийн бичгийн дараа Тэдэн дамбы готовсон гараг үсэхтэй юугаа бүр залбираад бурханыхтай дээр очиж миний ав тавьж ирсэн. Ерөөсө энэ дайн тулаанд орж явсан энэ сайхан баатар гавья байгуулсан улсуудын маань үйл хэрэг жилийн жил ерөөсө бүгдгэрэд байх юм аа. Би одоо яг гар дээр бүгд найрамд Монгол ард улсын баатар Нэхэт ахын эдлэж хэрэгдэж байсан бичгийн хавцыг барьчихсан. Ингээ харахад маш их он удаан жил хэрэглэж байсан тодорхой байна. Энэ харахгүй ингээд бүөр ингээс юм яасан. Мэдээж нэг баатар шүддэр юм яриг л мэдээж шүт. Энэ нэг талдаа юуг өгүүлж байна гэвэл үл Улсын Баатар Нэхэт ахын их ажил хэрэгч хүн байсныг өгүүлэх болов гэж бодогдож байна. Нөгөө талаар энэ эх орны бүтээгдэхүүн тав их ингээ хардаг. Магдгүй 50 жараад өнгөхөр тав их Оросын үйлдвэрлэх гэж бодож байгаа юм. Үгүй эх орны бүтээгдэхүүн. Энд Скватын хөшөөтэй, скватын хөшөөнс ингээд нар цацсан дор нь Улаанбаатар гэж бичсэн юм бичгийн хавцсыг би барьчихна. Би бас гацтай хүн шүү, тийм ээ. За энэ хавцсыг ингэж өгүүлдэг чинь өгвөл энэ дотор нэг ном байгаа юм аа. Энэ. Бид Монгол улсын баатар Жэн Хит гэсэн энэ номноос энэ киноны төлөө сэдвүүлэн бичсэн юм. Харамсалтай нь
Энэ номын гар хүчмэлийг бид нэр ирээд сураад олдохгүй байна. Бүгд Найрамд Монгол Ард Улсын Баатар Жадан Бийн гэхэд амьд сүрэнх үедээ өөрийнхөө туулжингуулсан амьдрал тэмцлийн бүх түүхийг бичиж үлдээсэн. Тэр номноос идвэсэн гэж. Энийн ихэнх дэргүүр тодорхой бичээтэй байгаал да. Өгд үрсэмж номонд өөрийнх нь түүх намтар баруун хязгаарт баярлаж явсан тухай түүний сожим нь ажиллаж амьдарч байсан тухай өөрийнх нь бичснийг ямар ч өөрчлөлт засваргүйгээр унших танд хүргэлээ гэж. Тэгэхээр энэний гар бичмэл олдох юм бол магадгүй Нэхэт Баатар хэр зэрэг бичиг үсгийн боловсралтай хүн байсан, хэр зэргийн одоо их найруулж ярьдаг бичдэг намтар түүхэн хүнд үлдээхэн төлөө сэтгэл зүрхээ зориулж явсан бэ гэдэг тэр хүний бас нэгэн чанар нь тодорхой ёстой байсан бидэнд тэр гар бичмэлд нь алдахгүй. Үнэхээр одоо түүхийн үнтэй сэнтэй зүйлүүд их л алга болт юм шиг байна л та. Хүмүүсээ та бид нар бивэндээ их илүү хүнд итгэлтэй хандаж илүү их ойр дотн явцгаах юмсан. Мөн энэ номын оршлын төгсгөлд бичсэн байгаа юм. Баатрын энэ дурсамжийг ном болгуулахар сэтэж надад тандсан Цолмонгойд гүн талархлаа илэрхийлье. Умсайн амгалан болтугай Монгол улсын хүндэтгэлчин хурандаа алаг хайрхан авгад баяр хөөргийн бямбаж өгсөн байгаа юм. Бямбаж хурамдаач гэсэн өдөр эртнүүцийн мөнгө хүсийг үзсэн байна. Ингээд ботхоор л тэр гар бичмэл их үнцэнтэй зүйл гэдэг нь бидэнд цаг өлөрөх тусам улам тодорхой болоод байх юм. Өнөөдөр энэ номыг өгсөн Балдангийн Цолмонгой Бүгд Найрамд Монгол Ард Улсын Баатар Нэхэтийн гэхнэр эдүгэ 86 насны сүүдэр зоосон энэ буянтай буурал үр хүүхдүүд аши зэнер төрөл төрөстэйхээ хамтаар даруйхан ч гэлээ ханийхаа мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэж байгаа та. Миний хани одоо нэг түүх намтар дараа тэгж бичсэн байдаг. Балдангийн 3 дугаар охинтой гэр бүл олцуулаа гэд. Би чинь одоо ховдын булган сүм шүү дээ. Манайх хамгийн захын сүм гэж яВДг юм. Кэлдэй их ойрхон. Цэргийн нуудсын болохоор одоо өглөө их эрт гарна дөө. Тэгээ шүн өглөө их эрт гаралцаа би юманд яваад ирнэ гээд явдаг. Гэтэ хаанаа ч үгүй ер нь тэр үед чинь бас тайван биш байлаа да. Тэг бүтэнтэй байсан болохоор одоо тийм юмороо явж байгаа бахан гэж бодно. Ямар санда нэг төрг аваал нэг ороо. Тэг чинь одоо би анхаачжсэн болохоор төрг мөрг аваад охом охом дорныхаа бас мэдхгүй шүү дээ. Тэгс нэг застагийн орлогч хүүхэн би гүүгээд орохгүй ер нь төрг авах шинжтэй байна. Хөө яна яна гонгор ойлоо гар ирээл гонгор гэс. Тэгэл гар ирсэн чи би бууз хийж байна. Чиний бууз ямар хамаа байх вэ? Бүшүүх охом ба. Тэгс охом дооч орсон гоо. Шөнийн цагаар чин одоо хүүхнүүч бас гадуур эргэлтэнд гарна штэ. Нэг дарагтай нэг цэрэгтэй тэгэл бид нар чинь хүүхнүүд чинь ингээд дотор байраа одоо ингэж харддаг тийм байсан. Өвгөн надад тэгээ шуулдгас. Би чи одоо чамд одоо би нэг гар буу тэтэ гэдэг байна. Тэтэгээ бариулчих бол чи чи одоо дайсан алах юм уу? Айгаа чи одоо өөрийгөө бутчихгүй байгаа даа гэж тэгдэг байсан. Тэгэл би айгаад заримдаа шин ирэхгүй ороотод ирэхээр нь өвгөн одоо яа би танаа тонлоо би ганцар айгаад байна гэл нэг зөвхөн орлогчийн хүүхнээ тэг тэгэл тэгэл заримдаа теднад ирээд хоёлаа хүүхэнтэйг нь гонгор гэл тэр хүүхэнтэйг хоёлаа ингээд үлдээд унтчихсан тийм л байлаа тэгж л явлаа даа миний аваа Бүгд Найрамд Монгол Ард Улсын Ахмад Дайчин Нэхэт Баатарын төрсөн дүү Дав гэж хүн байгаа. Тэрний бах уу Ганчлун гэдэг хүн байна. Ахмаан бол нэг талаараа зөвлөх, сургам хүмүүжүүлэгч хүн байсан гэж би боддог. Ягаад гэвэл 180 гаруй газруудаар 70,000 гаруй хүмүүст цэрэг их орны сэдвтэй буюу зөвхөн Монгол хүний ёс чуудгийн талаар лекцийг тавьсан байдаг. Энэ бол цагдаагийн байгууллага засан хүмүүжүүлэх газарт үртэл тавьсан байдаг.
энэ нэг сонирхолтой бас Туркменстан буюу Узбекистан хотод 2000 гаруй гадаадын иргэдэд бас сэрэг их орны талаар энгийн одоо бай хилийн зэрэгс өөрийн өвжсөн туулсан замлын талаар өдр үүсэн баримтууд байдаг л да. Тэгээд сүүлд одоо яг моогийн ирэн одоо цаг тайван болсон үед өвгөн минь одоо сайхан байсан дөө өөрийн ирэн тэгээд одоо хүнд их тусрах уу хань ижил үр хөөгтэй халамжтай ирэн тэгэл өнчин хөөгтд маш их өрөвчөн сэтгэлтэй хөөхөд тэр чинь тийм өнчин юм шүү дээ тэр хөөгт чинь тийм байсан гэж хүний төлөө их анхаардаг их хүний төлөө их санаа тавьдаг одоо тийм их сайхан хань байлээ бид нар ч одоо 65 жил одоо би бол ханийг одоо ерөөс хамтдаа одоо энэ бурхны чигээс одоо хамтдаа бид төр сууж яшгүй гэж бодоод тэ одоо яах одоо хорвоо гэдэг чи ямар мөнгөний биш болохоо тэгээд аваа явчих юм боо 36 оноос 49 оны хооронд ховдын баруун хязгаар болсон явдал тэр үед бол хилийн бодлооныг ив зүгээр зохицуулах гэсэн засгийн газрын том шийдвэр байсан. Тэгээд тэр үед хилийн бодлоо хийгээд хэсэг осмонууд дээрэмчд ард иргэдийн малыг тоноод хил нэвтрээд орсон. Тэгээд ардаас нь хилцэр хилэх журмаар хоёр цэргээ цагаан тогын мөрөлөд явуулсан. Ард тал руугаа мэдээж энэ босон хилийн бодлооны асуудлыг ард тал руугаа мэдгдсэн мэдээж. Тэгээ ингээд асуудал болонгуудли хоёр цэргээ тагнуулын постн дээрс ажиад байсан. Цагаан тогтой зэргүүд нь ирэх хугацаа 2 цаг хүлээгээд ирээгүүд бол артлаас нь шалгахаар өөрийн 6 цэргээ дагуулад хилцэр хийсэн газар яваа ирсэн бай. Очсон цэргийн зүү бусаар амь насын хорогод 2 гарын хүлээд засаг ногтлоод амнд нээсэн. Тийм байдлаар цогцсон бий нь бол 2 бий нь ингээд хөвчихсэн. За манай ах бол тэр үед бол асар тэр эвгүй сэргийн хууль бос үйл ажиллагаа явагдсныг хараад бол асар зүүцсэн. Тэгээд сэргүүдээ бол одоо ард тал руу энэ болсон үйл явдлыг мэдгэд би ийшээ явна гэд юу ч хэлээгүй өөрөө явсан. Тэрний морь өрдөг зэрэг нь ардаас нь дагаад хүрээд ирсэн байна л да. Гэхдээ би одоо тантай цог явах хэрэгтэй, заавал явах хэрэгтэй. Тэгээ ямар ч аргагүй хоёлаа ингэ явсан. Тэгээ удалгүй хил даваад, осмоны хилийг даваад орсон ингээд отгууд барьцсан. Тойр хэлбэртэй майхнууд ингээд отголцсон. Сум бугаа агсаад ингээд зэрэг юугаад дээш нь ойлолгоод агаар руу харуулад хураагаа тавьцгаацсан. Мах шарж идэл байцгаажсэн. Ах бол өвдөсөн нэг 6 сумтай макар буута нэг гарнааттай зевсгэсэн зевсгэн. Тэгээд цэрэг нь мэдээж бинтовтой л байсан баг. Тэгээд аварга болол өвдөсөн цэрэгтэй хэлсэн баг. За би ирэх гэсэн отог төр ирлээ. Чи бол одоо 16 толол. Чи буц. Намаг ирсэн ирээгүй хамаагүй. 16 толол би ирүүл цог уцна. Ирэхгүй бол артал руу очих мэдэгдэрээ гэд. Тэгээд аварга бол дотоод сэтгэлийнхээ үгийг биднэрт бол хэлжсэн л та би бол эрдөөс хоёр цэргийнхээ тэр аимшигтай хорлолыг бол осмоны тэр толгоологчийн толгоогоор солих ёстой гэсэн тийм эр хүний шин зэргийн тийм тангараг өргөд ардаас нь явсан байгаа. Эхлээд нэгдүгээр игнийн отхийг дамжиж мүлгсээр байгаад дамжаа гарсан. Тэгтэл майхны отх нь шовор гэрэн отх болсон. За аварга бол бодож исэн мэн баатарх мөн. За энэ агшинд бол хамгийн том гэрэл удирдлаг уу тэр одоо тэр осмоны дээрэмч командлагч эдэр нь байгаа. Тэр хамгийн том отхын штабыг өчиж дэлбэлнэ гэсэн зорилготой. Тэгээ цаашаа ихтэл яг голд нь том гэр ингээ отглоо тойр хэлбэрээ дандаа ганцхан том гэрээс. За тэрэн дээр ойлгомжтой харуулууд бол гэрийг баруун зүүн талаас нь 3-4 харуулууд эргэлжин нар зүв буруу тойр эргэжсэн. Тэгэл эрдөөсөө хаалганы үдэнд очингуул ухсыж босоод харуулын буудчаал хаалганы онголгоод гэрлүү бөмбөгө шитчээл тэгэл тэнд буудалцсан болсон. Баатар Ахмаач тэр агшинд тэр бодолцооны дундаас өөрөөч бодолцаал яваад очсон.
Үний эрэг дээр цэргэн ч үйжсэн. Цэргэн 16-аас ч тоолсон юм уу? 160 ч тоолсон юм уу? Бүгд мэдээ. Тэгэл хоёул автал руу явсан тий. Энэ өөрийнх нь дуртгал нэг ийм богинохон дуртгал гэдэг юм. Гэхдээ энэ дуртгалыг түүх мөхөндөө бол бичээгүй байдаг. Монгол улсын ардын уран зохиол соёлын гавьяа сэтгэлтийн шагналын тулмаа нэгэн найраглал да. Эрхний бүр шиг эргэх хорвоод элж урсдах там би одохгүй. Энхэр үрсийнхэн халуун зүрхэнд эргэж төрдөх том би оршихгүй. Оршихгүй одохын хооронд эгэл миний амьдрал би оршихгүй одохын хооронд эх хорны минь шастер ви гэж бичсэн байдаг. Хүн энэ ертөмсдөр төрөөд нэр төртэй аз жаргалтай амьдрал хэнтлөө хийх тэмцэлдэн амьдрал өөрийнхөө зохиогоогүй хуулаар маш олон янзын шаардлагыг тавьдаг. Тэр бүхнийг биелүүлэхийн үндсийн үндэс нь өвөг дээдсийн минь аав ээжийн насаасан гал голомт тэдний минь эхлүүлсэн ажил үйлс байдаг. Тэгвэл бүгд наримтх Монгол ард улсын баатар жадан би нэхийт хэмээх энэ эгэл хагаад эрхэм хүмүүний үр ачааны өдр тийм сайхан нэр төртэй аз жаргалтай амьдарч чадчих байна. Тийм болохоор Нэхэт Баатар маань үр ачааныхын аз жаргалтай амьдрал дунд хамт амьдарсаар тэр хүүхдүүд нь хүслийн гүйцээж үйлсийг нөгөөжлүүлсээр байна. Зөвхөн Нэхэт Баатар төдийгүй түүний хамтран зүтгэгч эх орон эрхчлөө аз жаргалын төлөө тэмцсэн баатар хүүхдүүд өнөөдөр эх орныхон аз жаргалын гал голомтд хамтран амьдарсаар яваа. Тийм болохоор тэдний зүрх зогсоогүй зогсохын ч учир байхгүй. Хүмүүсээ амьдрал үргэлж ирсээр. За 1998 оны 9-р сарын 9-ний засгийн газрын 169-р тогтоолоор Монгол улсын баатар Жадан Бийн Никитийн нэрмжид болсон. За Жадан Бийн Никит Баатар манай ангид шалган нэвтрүүлэх постод шалгагч, ахлах шалгагчаар ажиллаж байсан. Тус ангид маань Баатар Жадан Бийн Никитаас гадна одоо бас одоо нэр дуртай хүмүүс ажиллаж байсан. Зарим асан дуртат Монгол улсын улсын хурлын гишүүн, Монгол улсын хөдөлмөрийн баатар, дархан авраг Бадманын Бүгийн Батэрдэн авраг маань одоо 1983 оноос хуцаа зэргийн албыг манай ангид хааж байсан байдгийн. За энэ Батлан хамгаалах яам, нийгмийн хамгаалах яамны 1-р урлаг сайд дэслэгч генерал Шавин Арва генерал мөн та 1958-аас 60 онд хуцаа зэргийн албыг хааж 60 оноос одоо тус ангиас Москва хот руу хилийн зэргийн амандын дээд сургууль суралцахаар явж байсан одоо юм төвхтэй. За энэ зэргийн шинжлэх ухааны доктор Хуранда дагуулж амц гэлгээгийн дагуулж амц Хуранда маань бас та 1991 онуудад тус ангийг удирдах явсан одоо юм төвхтэй байдаг юм аа. Манай анги маань 80 гаруй жилийн одоо төвхтэй анги. 80 гаруй жилийн хугацаанд бас та хилийн зэргийн нэртэй дарга нар одоо энэ ангийг удирдах явсан байдаг. Энээс одоо зармийг нь дуртахад одоо Хуранда Шагдар сүрэн им бат хоёг дамдан жав гээ дамдан жав оо бүрүү жав и бат орших гээ дагу жамц им гам бол дэ гам бол хэмтэн одоо дарга нар өдөрч байсан байдаг юм. Ингээд энэ ангид маань ажиллаж байсан Монгол улсын баатар Никитийн 100 жилийн тохиолдуулан нийт Монголынхаа хэлчдэд баярын мэнд хүргье. Та бидний эрт дээвс уламжлалтай нэгэн яригдаг зүйл бол Монгол хүний амин ухаан гэж байна. Энэ амин ухаан гэдэг нь ясмахтай нам төрсэн эх оронч үндэсний үзэл бодол соёлтой байхын агуулга юм шиг байна. Энэ бүгдийг хойч үеийнхэн дөвлөөдхийн тулд ялангуяа Сэргийн анги салбаруудын дэргэд бол Алдрын танхим, за улсын баатруудын нэрэмж танхимууд ажиллаж байдаг. Энэ бүхэн шинээр иж байгаа зэргүүд төдийгүй эх орныхон хойц зал үеийнхэнд эх хөрөнч үзлийг шингэх хамгийн бодит хүчин зүйлийн нэг нь байдгийн байна лээ.
Өднөрмт Монгол Ард Улсын Баатар Жадан Бинхэтийн нэрэмжит хөлийн тэг 101-р ангийн сахирагч юм. Урлагч юм. Сэтгэл зүй, мэдээлэл, соёл сурталчилгааны албаны дарга дэд турандаа Нямдуржийн мөнх насан. Хөлийн тэг 101-р анги нь Өднөрмт Монгол Ард Улсын дотоодыг хамгаалах гадрын даргын 1933 оны 1-р сарын 21-ний өдрийн 28-р тушаалаар анх үүсэн байгуулагдсан. За энэ хугацаанд тус ангид ажиллаж байсан за үе үеийн одоо хилчтийнхээ алдрыг мөнхчүүлэхийн тулд за 2003 онд бид тус ангид энэхүү алдрын тасалгааг одоо анх үүсгэн байгуулж ирсэн. А 1998 оны 9-р сарын 9-ний өдрийн засгийн газрын 168-р тогтоолоор тус анги нь Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн нэрэмжит болсон. Энэ жил Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн 100 жилийн арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлж байна. За бид Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн 100 жилийн арга хэмжээнд олон одоо ажлуудыг зохион байгуулсан. Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн мэндэлний 100 жилийн гол арга хэмжээ за Баатарын төрсөн нутаг болох Булган аймгийн сайхан сумын Өрмийн цагаан нууран дээр гэрийн бүөр эргэх хүндэтгэлийг ахトゥ төрөл төрөсөд нь зохион байгуулсан. За энэгүй зохион байгуулах ажиллагаанд манай ангийн зохиогч Хурандаа Дэлэг, ахлах засгч Эрдэнэ Нотнаар хамтран зохион байгуулж оролцсон. За ахトゥ төрөл төрөсдөөс нь Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн ховор нандин зүйл болох одоо зодог шудгийг тус ангийн одоо алдрын тасалгаанд одоо хадгалуулахар бидэнд хүлээлгэ өгсөн байгаа. За Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэт маань цэргийн начин цолтой бүх барилддаг хүн. Бас нэг шин ховор түүхийн одоо бид мэдэж олсон. Ингээд хил хамгаалах байгууллага үүсч өгсөний 81 жилийн Монгол Улсын Баатар Жаданбин Нэхэтийн мэндэлсний 100 жилийн баярын мэндийг нийт хилчит Нэхэт Баатарын гэр бүл төрөл төрөсөд нь мэдчилж байна. Манай өвөг дээдсийн эдээшд тассан Бүгд Найрамт Монгол Ард Улсын өлгийн нутаг Ариун Баялаг Байтаг Богд уулыг Гаминданы төрөмхөлөгчдөөс булан авч эзэмших төлөвлөгөө зорилготой Морд Цэргийн хороо Асваны 1500 гаруй дээрэмчтэй хүч хавсран Бүгд Найрамт Монгол Ард Улсын дархан хөлийг Байтаг Богд уулаар жүрцсэн түүх бий. Байтаг Богдын тулгарлт тулалдаан байлдаан 180 хоног буюу 6 сар гар үргэлжлэх хугацаанд 20 гаруй удаагийн мөргөлдөн болж 4 удаа томоохон хэмжээний байлдан болсон тухай бүрд дайсны зэрэг манай зэргүүдэд буцагддаж байсан түүхэн тэмдэглэл оршвой. Байтаг Богдын эх орныхон дархан хөлийг хамгаалахын төлөө тулгарлт тулалдаан байлданд Бүгд Найрамт Монгол Ард Улсын Баатар Жаданбин Нэхэт өөрийн удирдсан застав суман дасгийнхаа зэрэг дайчдын хамтаар байлдах таган дурших амьд хэл олзлох зэрэг эх хорон ард түмнийхэн өгсөн үүргэ даалгаврыг нэр төртэй биелүүлж ялалт авчирахад гавьяа байгуулсныг түүх мартахын учиргүй хүмүүс хөшөө ярьж байна. Ертөнцийн мөнгөсийн хуулиар өнгөрөхөд ард түмэн урачдаан үлдэж хоцрох мөнхийн гавьяатай явдагдаан баярлаж бахархаж явдаг билээ. Энэ бол Бүгд Найрамт Монгол Ард Улсын Баатар Жаданбин Нэхэтийн сэрүүн тунгалаг хөдөөм бичиж үлдээсэн бахархал бас гэрээслэл тэмэ. Та бүгдний эрхчлөө аз жаргал сайн сайхны төлөө эрсдэн унсан эх хорнч баатруудын зүрх зогсоогүй. Хүмүүсээ амьдрал үргэлжилж түүх хөвөрсөөр. Ошууч нэхэд Зэрэгц тунда Бол бол